Тэгэхээр юуны мөн хоёлаа дотоодын хөрөнгө оруулалтын хүчний талаар ярьцгаа эхлэе гэж бодож байна. Ойлгох төслөөс хойш бас Монголд орж ирсэн томхон хэмжээний хөрөнгө оруулалт, за Франц Орано Майнинг Группийн 1.7 тэрбум ам долларын ураны төсөл байна уу да гэж бас харж болохоор байна. Тэгэхээр ер нь энэ дотоодын хөрөнгө оруулалтын орчны талаар яг юу гэлтгэж байгаа вэ? Таны хувьд. Тийм. Тэгэхээр Ялтчгүй Рио Тинто оюутлогоо төслийн дараа бол Монгол улсад томоохон энэ хэмжээний далаацтай төсөл хэрэгжээгүй олон жил болсон байна. Мэдээж хэрэг Монгол улс эдийн засаг тэлэх хөрөнгө оруулалтын орчин сайжрахын тулд биднэрт бол 2-р, 3-р, 2-р шиг том төслүүд хэрэгтэй. Сүүлийн ер нь бол яг хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах нэг тодорхой нөхцөл шаардлагууд байдаг тийм. Тодорхой үнийн дүнгээр хөрөнгө оруулж байгаа төсөл төр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулдаг. Одоогийн байдлаар бол нэг 500 тэрбум төгрөгөөс дээш дүргийн хөрөнгө оруулж байгаа төсөл төр бол засгийн газар төсөл тавиад хөрөнгө оруулагч нар бол хөрөнгө оруулалтын гэрээ байгуулдаг байгаа. За тэгтээ 2016 оноос хойш гэдэг чинь нийт сүүлийн 7 жил Монгол улс ерөөс нэгч хөрөнгө оруулалтын гэрээ байгуулдаг байна. Тэр нь юу гэлж юм гэхээр үнэхээр юм том далаацтай хөрөнгө оруулалт сүүлийн 7-8 жил бол хийгдээгүй байгаа гэсэн үг. За одоо Францын төрийн өмчит хуулийн этгээд Орано групп Монгол улсын засгийн газар төсөл тавиад хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахаар энэ ураны шар нутг гэж ярьдаг те тэрийг олборлохтой холбоотой төсөл ингээд явж байгаа. Хэрвээ энэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдаж чадах юм бол энэ мэдээжийн хэрэг оюутлогын дараа том дорох томоохон хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдана. За олон улсад бол Монголын уулуурхай салбарт итгэх итгэлийг бол нэмж өгнө. Сайн үйлдэл байх болов уу гэж бодож байна. Мэдээж хэрэг эдийн засгийн хувьд ч ач холбогдолтой, хоёрдугаарт хөрөнгө оруулалтыг татах талаас ач гэсэн ач холбогдолтой гэж харж байгаа. Ер нь хэдийгээр одоо хөрөнгө оруулалтын гэрээний төсөл дээр талууд ярилцж байгаа боловч энэ төсөл маань бол олон жил энэ Францын Орано групп бол олон жил хөрөнгө оруулаад тодорхой түвшинд судалгааны ажил яваад пайлот гэдэг те төслийн төсөл амжилттай хэрэгжүүлээд тэгээ одоо цаашдаа яг бүтээн байгуулалтын ажилдаа орыг гэсэн байдлаар ингээд саналаа тавиад засгийн газарт хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахаар хоёр тал хилцээрийн шатанд явж байгаа гэж бодлооч. Тийм сүүлд ер нь бол ойрын хугацаанд бас байгуулах ерөөхдөө магадлал төлөв бол байна гэж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахад за ойлгоо төслийн кейс дээрээс аваад үзэхэд Монгол улс энэ удаад яг юу нэр илүү анхаарах хэрэгтэй гэж харж болохоор байна. Тийм тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахтай холбоотой угаасаа хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахад юу анхаарах шаардлагатай гэдэг журам бол байдаг. Тэрэн дээр тохиролцох ёстой зүйлүүдийг бол заагаа өгсөн байдаг. Тэгэхээр мэдээж хэрэг Монгол Улсын засгийн газрын хөрөнгө оруулалтын гэрээ дээр бол ерөнхийдөө голцоо хоёр зүйл талууд тохиролцдог байна шүү дээ. Нэгдүгээрт бол татварыг орчинд тогтворжуулах тэрнтэй холбоотой залтууд. Нөгөөх нь бол татварын бус дэмжлэгтэй холбоотой залтууд гэдэг. Тэгэхээр засгийн газар шиг тэр хөрөнгө оруулагч талуудч тэр альваа одоо үл ойлголцол маргаан гарахгүй хүүднэс холбогдох залтуудыг наривчлан тохирох ёстой. Ялангуяа татвартай холбоотой асуудлууд байна. Татврын одоо ерөнхийдөө бол дөрвөн төрлийн татврыг тогтворжуулдаг байгаа. За тэгвэл тэр дөрвөн төрлийн татврыг тогтворжуулах аргачлал, нөхцөл байдал ингээ бүх нарийн зүйлүүдийг бол сайн тохиролцож өгөх ёстой гэдэг. Одоохондоо энэ нөгөө хилцээрийн шатанд явж байгаа болохоор бас хамаагүй яг ямар хуу асуудлууд ярьж байгааг нь ярьж болохгүй байх л та. Тэгэхээр ер нь 1.7 тэрбумын бас протокол гар үүсгийг зураад ингээд явж байгаа нь бусад одоо гадаадын хөрөнгө оруулагчдад ер нь ямар дохио өгсөн гэж бас нэг талаас дүнэж болохоор бол яг хөө мэдээч хэрэг бас сайн дохио өгж байгаа болов уу гэж бодож байна. Тэрэн дээр бол яг гэтгэлтэйж үлгүй. Зүгээр яг хөө сүүлийн 1-2 жилийн хугацаа биднэрт ирж байгаа хандлт хөрөнгө оруулагчдын сонирхол энэ төрлийг харахад бол Монголын уулуурхай салбарт хөрөнгө оруулах сонирхол бол харьцангуй өмнөх жилүүдийг бодвол нэмэгдсэн гэж харагдаж байна. Гэхдээ дахиад хэлье энэ бол зур сонирхол тийм. Сонирхол гэхээр юу гэсэн үг вэ гэхээр тодорхой уулуурхай салбарын хувь эрх зүйн орчин ямар байдгийг ингэж тодруулж асуух, тодорхой компани тусгай зөвшөөрлүүд дээр дүү дилижэнс гэж ярьдаг тийм. Хүндлэнгийн дүн шинжилгээ хийх гэх мэт сонирхол бол нэмэгдэж байгаа. Гэхдээ яг боддоор хэрэгжүүлээд хөрөнгө оруулж байгаа тохиолдол бол бас яг тийм айхтар бол нэмэгдсэн юм алга. Гэхдээ ядаж ихний ээлжинд сонирхол нэмэгдэнэ гэдэг бол зүг. Сая Монгол Улсын ерөнхийлөгчийн альчлын үеэр талууд протокол дээр гар үсэг зураад тэр мэдээлэл бол явсан. Тэгээд мэдээж хэрэг хөрөнгө оруулагчдад илүү таатай сайн мэдээлэл өгч байгаа болов уу гэж бодож байна.
Тэр ер нь уул уурхайн салбарын хөрөнгө оруулалтын тоог нь авд үзэхээр сүүлийн 8 жилийн хугацаанд бас баг ингээд үе шатгаар одоо буурсан юм буурхад хэмжээг хандлага ажиглагдаж байгаа шүү дээ. Гэхдээ ер нь бол уул уурхай чиглэлгүй бас бизнес эрхлэгчд олоосын бизнес эрхлэгчтэй үед үйл ажиллагаагаа тэлэхэд бол хэрэгцүүн, хууль хэрэгцүүн орчны одоо доктортой байдал бол нэлээд чухал байдаг. Тэр ер нь ойрын хугацаанд тэний ер нь анзаарч байгаагаар харж байгаагаар бизнесийн орчин, хууль хэрэгцүүн орчинд ер нь тодорхой ахицууд ер нь гарч ирнэ гарсан болов. Яг уу ахицууд ингээл тодорхой төвшөнд байнга л гарч байгаа л гэж хардаг. Бид нар бас ингээд хөгжиж яваа эдийн засаг бодлого маань бол сайжруулад жил болгон тодорхой хэмжээ нэмэлт өөрчлөлт оруулад хуулиудаа бол засаал явах хэрэгтэй тэрийг л хийгээ явж байгаа. Гэхдээ бизнест хөрөнгө оруулна гэдэг бол зөвхөн хууль эрх зүйн орчноос гадна энэ бол эдийн засгийн өөр ач холбогдолтой эдийн засгийн шийдвэр тийм үү. Тэгэхээр ганц бол зөвхөн одоо хөрөнгө оруулалт татахын тулд хуулийн орчин гэхээсээ илүү бид нар бас бусад нөгөө үндсэн одоо зах зээлээ тэлэх шударга өрсөлдөөнийг бий болгох за гадны хөрөнгө оруулагч нар хөрөнгө оруулахад ханшийн эрсдлийг хамгаалах энэ төр гэдэг энэ маш олон цогц зүйлүүдний бий болж ийж хөрөнгө оруулагчдын итгэлийг татна. Ганц нэг хөрөнгө оруулалтын тухай хуулиач юм уу те эсвэл нэг хоёр хууль батлаад тэрнийд бол үндслээд хөрөнгө оруулагч нар орж ирэхгүй л дээ мэдээж хэрэг тэр бол сайн нөхөв. Гэхдээ энэ бол хөрөнгө оруулалтыг оруулж ирнэ гэдэг чинь ингээд маш олон цогц зүйл ажиллагаа дээр нь бид нэр ер нь энэ хөрөнгө оруулалттай холбоотой асуудлуудыг яаж шийдэж ийн гэдэг тэр нөгөө кейсүүд маш их чухал. Тэгээд ямар ч хэлсэн хөрөнгө гадны хөрөнгө оруулалт чухал гэдгийг төр засаг төмөн олон тэгээ компаниуд бүгд л ойлгохдаг болцсон бүгд л ингээд нийлж ажиллаж ийж л татна л да. Тэр ер нь хөрөнгө оруулалт татах тал до олон улсад ер нь аад үзэх юм бол мэдээж өрсөлдөө өндөр байгаа. Өрсөлдөө өндөр. Тэгэхээр Монгол Улсын хувьд ер нь бодлогын хүрээнд ямар өөрчлөлтүүд дутагдaltaй байна гэж харж болохоор байна. Тийм тэгэхээр яг бид нар нөгөө өрсөлдөх давуу талаа бодож ийж яг ямар салбарт хөрөнгө оруулж ирэх бодиттой вэ гэдэг салбарууд дээр л төвлөрсөн дээр л дээ тийм. Тэгэхээр Монгол улс бол өөрөө хүн ам цөөхөнтэй зах зээл жижигтэй учраас Монголд хөрөнгө оруулах гэж байгаа хүмүүс хөрөнгө ямар ч салбарт хөрөнгө оруулах вэ гэвэл мэдээж хэрэг экспорт чиглэлсэн ч гэдэг юм уу тийм салбарт хөрөнгө оруулах. А тэрний хамгийн одоо нэг салбар бол уул уурхай салбар. Тэгэхээр бид бол уул уурхай салбарт за дараа нь хөдөө аж ахуйн салбар гэж болно тийм. Дараа нь банк санхүүгийн салбар гэдэг юм уу. Энэ салбарууд дээрээ төвлөрөөд энэ салбаруудыг дэмжсэн бодлогууд бариуд явуул зүгээр. За би дахиад уул уурхай салбар ярих гэдэг юм. Одоо чинь уул уурхай салбар дээр бид нэр уул уурхай тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа компаниудын хувьцааг худалдан борлуулах юм уу тусгай зөвшөөрөл шилжүүлэхтэй холбоотой татвар бол 10% байна. За урд нь бол энэ 30 байсан. За энийг бол ямар ч хэсэн 10 болгож бууруулад нэг 2 жил болж байна. Энэ бол сайн тийм. За гэхдээ одоо цаашлаа дахиад юу хийж болох вэ гэхээр энэ бол бүх тусгай зөвшөөрөл үйлчилж байгаа юм. Уул нь бол бодлогын үед хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлүүд дээр арай нэг өөр бодлого баримтлуул зүгээр. Жишээлбэл хайгуул бол хөрөнгө оруулагчдын үед яг л зардлын одоо тийм энэ чинь тодорхой зардал гараад хайгуулын үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр хайгуулын тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа тохиолдолд хайгуулын тусгай зөвшөөрөлтэй компани хувьцааг худалдахад энэ 10% татврыг арай нэг өөрөөр арай багаар ч гэдэг юм уу тийм. За ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа тохиолдолд яг энэ 10% ч гэдэг юм уу. Иймэрхүү хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрөл төр жоохон ялгамжтай байвал зүгээр гэж одоо санал бизнесийн тавьдаг бид нар ч гэсэн тодорхой ингээл энэ санала тавиа явж байгаа тэгээд бас бодолцож байгаа байлгүй хууль боловсруулж байгаа юмс гэж бодож байна. Яагаад энийг яриад байгаа гэхээр хайгуул бол хайгуулын шатндаа байгаа одоо тухайн нөгөө нэг татврын 10% тооцохдоо сангийн амнаас баталсан нэг журам байдгийг одоо ямар тэр 10% тооцох аргачлалууд нь юу ах вэ гэдэг. Тэрний нэг нь бол тээзүүдээр үндэслэдэг тийм. Гэтэл одоо урьдчилсан батлсан техник эдийн засгийн үндэслэл дээр одоо ийм байна тийм байна гэдэг ингээд хөрөнгө оруулагчдыг татахын тулд нэлээд том тоо тавьчихдаг. Гэтэл хайгуулын үйл ажиллагаа явж идэг тусгай зөвшөөрөлтэй компани хувьцааг зарангуут нөгөө тээзүүн дээрнээс нь үнэлээд 10% татвар авах эрсдлүүд гараад эхэлдэг. Тэгэхээр ингээд нөгөө амар өндөр татвар болчихдог тийм. Энэ тохиолдолд ингээд хөрөнгө оруулагч нар энээс нь эргэлзээд ингээ бас бодолцоод зардал өндөр болох гээд тусгай хөрөнгө оруулж чаддгүй ч юм уу иймэрхүү тохиолдлууд байгаад байна. Тэгэхээр яг уул уурхайн салбарын хөдөө аж ахуйн салбарын иймэрхүү бодит кейсүүд дээр үндэссэн зарим нэг бодлогыг эргэж хараад явал боломжтой л гэж бодож байна. За одоо яг уу манай сүүр хөл хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн найруулга одоо их хурал дүргэн баригдсан явж байгаа. За хөрөнгө оруулалт
Улсын хууль болвол дахиад хэлэхэд ерөнхий амбрелла гэж ярьдаг те ерөнхий хууль тэр хууль маань бол нэг хайхтар 180 градус өөрчлөгдөг одоо үйлчилж байгаа хуулийн зарим зүйлд залтыг сайжруулад зарчмын бодлогын асуудлууд нь бол хэврээ байлээ. Тэрийг ингээд сайжруулах явах нь зөв. Гэхдээ тэр ганц суур хуулийг өөрчлөлөө гэж шууд хөрөнгө оруулагчдын одоо яг их итгэл бол нэмэн. Гэхдээ түрүүний хэлсэн те яг уул уурхайн салбарын хөрөнгө оруулагчдыг татгах гэж байгаа бол уул уурхайтай холбоотой хуулиудаа давхар баталж өгж ийж илүү нааштай үр дүнд хүрэх болов уу гэж бодож